Arunment, good evening. За орой минь хүргэе. It's a pleasure to be with you tonight also. Өнөөдөр та бүгдтэй дахин хамт байгаад маш их завшаан гэж бодож байна. And this is our last presentation tonight. Өнөөдөр бол бидний ярих энэ лекцийн сүүлийнх нь байна. Tomorrow morning early I will come back to France. Маргааш өглөө эрт би Франц руу буцаад явна. But you as Mongolian people, you will still be in my heart. Гэхдээ та бүгд миний зүрх сэтгэлд байх болно. It was a great experience to be with you. Та бүгдтэй хамт байна гэдэг бол надад маш сайхан хувь зохиол байлаа. And if God allows, maybe I will come back. Тэр бурхан зөвшөөрвөл би дахиж ирнэ байхаа гэж найдаж байна. So thanks for your welcome and for your kindness. Та бүгд намайг угтан авч та бүгдийн сайхан хандсанд танд маш их баярлалаа. In heaven we will speak only one language. Деважинд бид ганцхан хэлээр ярих болно. And it will be better to share and to speak about God. Тэгээд бурхны тухай ярьж бие биентэйгээ ойлголцоход илүү хялбар байх болно. So yesterday we introduced our topics Өчигдөр бид нэр сэдвээ танилцуулсан. with genetics, with genealogy, Бид генетикийн судалгаагаар and we have seen with 3 different keys. генетикийн судалгаа 3 өөр түлхүүрдэж бид тэндээс утга учир мэдээг олж авсан. First key is with genetics that there was at the beginning one couple. Генийн судалгаагаар бид юун төрөнд хүндрэлтний ихэнд хос амьдарч байсан байна гэдгийг баталсан. And we have seen also in a place where shamanism settled in the same manner in Mongolia. Тэгээд мөн бөө мөрөглийн шашин Монголд байсантай адилхан маш олон газруудад байна. That before shamanism they have the belief in God, in one true God. Тэгээд тэр бөө мөрөглийн шашнаас урд нь хүмүүс цор ганц бурханд итгэдэг тэр итгэл үнэмшил байжээ гэдгийг бид бас олж харсан. They have the belief in a creation in 6 days and rested on the 7th Sabbath. Тэр хүмүүсийн итгэл үнэмшилд юу байсан бэ гэхээр 6 өдөрт бурхан газар дэлхийг бүтээж 7 дахь өдөр нь амарсан гэсэн ийм зүйлд итгэдэг байж. And they have kept the account of the fall of Lucifer. Тэгээд тэд Люциферыг Тэнгэрээс унсан тэр түүхийг мөн бүгдэд хэлж өгдөг байсан байна. And we have seen our evil and sin enter in this world. Тэгээд бидний энэ дэлхий дээр гим нүгэл хэрхэн орж ирснийг бид мэдэж авсан. And cause damage. Тэрний уршиг гайг бид харсан. Damage in a country, Улс орныг сүйтгэж байгааг, damage in families, гэр бүлийг сүйтгэж байгааг, and also damage in our own life. бидний амьдралыг сүйтгэж байгааг мэднэ. And so tonight we will have another topic. Өнөөдөр бид юуны тухай ярих гэж байна вэ гэхээр And keep in mind that our goal was to see what was the belief at the very beginning. бид хамгийн ихэнд бурхны төлөвлөгөө юу байсан бэ гэдгийг санах байна. Okay, so we continue our quest for identity. Тиймээс бид өөрсдөө ерөн хайж байгаа энэ түүхээ үргэлжлүүлж байна. Okay, so also keep in mind that when a master tried to give his disciples lessons and tried to transmit belief and things, Тэгээд бид багш нь дагалдагч нартаа өөрийн мэдээг сургаалыг дамжуулахын тулд so when he disappears, maybe the disciples were disappointed and were sad about it. When he died, his disciples were very sad because he died. дагалдагчд нь багш нь нас барахад үнэхээр гунигтай болж одоо багшгүй боллоо гэдэгтээ харамсаж гутарж байсан тухай үзсэн. And in the Bible we have an account and Jesus is dead. Тэгээд бид Библиэл дээрээс Есүс үхлийг амсаж нас барсан байна гэдэг энэ түүхийг мэднэ. And some disciples went away the city of Jerusalem. Үүнээс болж дагалдагч нар Иерусалим хотоос гаран явж байсан. And they are very sad and they feel empty inside. Тэр хүмүүс үнэхээр гунигтай, дотор нь хоосорсон, эзгүрсэн сэтгэлээр замдаа явж байсан. And suddenly a third man came and he was
also going with them to walk with them. Тэд ингээ гунигтай явж байтал нэгэн хүн замд нь тэдэнтэй нийлээд хамт зам нийлэн явсан байна. And we find this account in the Gospel of Luke. Тэгээд энэ түүх Лук номын 24 дугаар бүлэг дээр байна. And this man was Jesus. And the verses said, he expounded to them in all the scriptures the things concerning himself. Then their eyes were opened and they knew him. They knew it was him. Лук номын 24 дугаар бүлэг дээр юу гэж хэлсэн байна уу гэхээр тэр тэдэнд бичээсүүдээс өөрийнх нь тухай заасныг хэлж өгч зааварлан тэдний нүдийг нээж тэд түүнийг танива гэсэн байна. So they were completely sad and empty inside. Тэр хүмүүс үнэхээр гунигтай дотор нь хоос орсон үгэрсэн байсан. And this man who walked with them Харин тэдэнтэй зам нийлсэн тэр хүн was able to open their eyes on the manner that all scriptures were speaking about him. харин тэдэнтэй зам нийлсэн тэр хүн энэ бичээсийн үг бүр нь түүний тухай зааварсан байдаг бөгөөд тэр зааврыг нь ойлгуулж өгснөөр тэр хүмүүсийн нүд нь нэгдсэн. Would it be possible that we can find ancient accounts that do the same? Тэгвэл өнөөдөр бид эртний нэгэн бичгийг нээж үзвэл тийхүү Бурхныг таньж мэдэж болох болов. And would it be possible that not only the scriptures, Зөвхөн бичээс байгаа төдийгүй but ancient history points to Jesus himself? эртний түүх өөрөө Есүсийг бидэнд үзүүлж бидэнд харуулж болох уу? You have here a timeline. Энд одоо ингээд цаг хугацааг дистаралуулан тавьсан байна. And we have some people here. You have Mencius, Buddha, Confucius, Lao Tzu. За энэ дорны мэрэгд хэдийн үед энэ газар дэлхийн түүхэнд мэндэлсэн бэ гэдгийг үзүүлж байна. Mencius тэгээд Будда, Kunz, Lao Tzu гэдэг энэ хүмүүс ийм цаг үеүүдэд амьдарч байсан байна. And long before, in around 2,500 years, Христийн тооллын энэ нийтийн тооллын өмнөх 2500 жилийн we can find Asian characters. That тэр was, үед Азууд бичиг үсгийг зохиож хэрэглэж эхэлж байсан байна. and these characters was the first Asian characters. Энэ хүмүүс бол эртний бичиг үсгийг анх зохиож одоо тэмдэглэж хэрэглэж эхэлсэн хүмүүс байна. And for a long period of time, men transmitted their beliefs, their history orally. Маш удаан хугацаанд хүмүүс өөрсдийн итгэл үнэмшлээ, үүх түүхээ амаараа хэлж, бусдын жихэнд хүргэж дамжуулдаг байсан. And then they felt the need of to write their own history. Тэгээд дараа нь тэд бид түүхээ бичиж үлдээх нь илүү зүйтэй юм байна гэж түүхээ бичиж үлдээдэг болсон, дамжуулдаг болсон. And so we can find in this Asian language, is these Asian characters, some different points. Тэгэхээр энэ эртний энэ тэр дээр үед бичиг үсэг зохиогдох үед The first thing is Asian character is the oldest continuous written language in the world. тэр бичгүүд бидэнд юуг таниулж байна гэдгийг үзэж чинь. Тэгэхээр Азад зохиогдсон энэ бичиг бол дэлхийд дээрх хамгийн эртний бичиг байна. And the second thing is it is the first written language around 2,500 years before Christ. That is more than 1,000 years before Moses. Тэгээд хятадуудын зохиосон энэ бичиг бол 2500 нийтийн тооллоос 2500 жилийн өмнө буюу Мосегоос 1000 жилийн өмнө зохиогдсон ийм бичиг байгаад байна. And so what is important about this language that the inventors of the written language drew pictures to express words or ideas. Энэ бичгийг зохиосон хүмүүс дүрс ашиглан үзэл санаа, үүх түүхээ хүүрнэдэг байсан байна. And also they mingle some characters together. Тэгээд тэр дүрсүүдийг ашиглан тэдгээрийг хооронд нь одоо цогт нь дүрсэлж бичснээрээ цогт санааг илэрхийлдэг байсан. You have one example here on the right. За одоо тэнд баруун гар талд жишээ нь байна. And so they write on different kind
of things. You can see on the next slide 3 different things. The first one is tortoise shells. The second one is bronze, and they were able to write on bells. And the third one is oxal or bovine bones. За тэгээд энэ бичвэрээ тэдгээр хүмүүс олон янзын зүйлсээр бичиж тэмдэглэж одоо өнөө үеийг хүртэл бидэнд залгамжлаа ирсэн байна. Жишээ нь тэр 100 гар тал байгаа нь хамгийн ихэнд байгаа нь одоо яст мэлхийний хуйган дээр бичсэн байгаа бол дараа нь тэр хүрэл дээр бичсэн байна. Тэгээд тэр доор бол том ясан дээр энэ бичээтэй байна. Okay, so to give you an idea about this character, Одоо харин энэ бичвэрүүд яаж тайлагдаж уншдаг вэ гэдгийг үзэх юм бол it is like symbols you can see. Even if you drive, you can see symbols. эдгээр нь яг тэмдэгтэй адилхан ийм тэмдэг үсгнүүд байгаа. Яг бэлэг тэмдэг чиг You адилхан. know this symbol, and on the right, if you use internet, you know this symbol very well. Өнөөдөр ч гэсэн бид ийм хүү тэмдэг хэрэглэн бие бинийгээ ойлгож байдаг. Одоо эдгээр тэмдэглэгээнүүдийг таавал бол өдөр тутмын амьдралдаа хардаг, ойлгодог баг. So to give you an example, here is a symbol of the first symbol. So here is a symbol of someone who is of a person. Sorry, a pictogram of a person. За тэгэхээр ийм хүү дүрс ашиглан бэлэг одоо тэ утга илэрхийлдэг энд арга бол энэ ханз үсгэнд байдаг байна. Одоо энэ бол хүн гэдэг утгатай ханз байна. The next one is a symbol for wood. За дараагийнх нь бол мод гэдгийг ингэж бичдэг байна. The next one is a symbol for fire. Гал гэдгийг ингэж бичдэг байна. And if you mingle the both together, fire and wood, Тэгээд гал мод хоёрыг цугтан бичгээр ямар утгатай болдог вэ? you have fire burning wood. Fire burning wood. Yeah. Гал модыг шатааж байна гэсэн одоо ингээ өгүүлбэр болдог. Or to burn. Аль эсвэл шатаах гэсэн үүлэг болдог байна. So what do these characters say about our origin? Тэгвэл энэ хүү энэ дүрс үсгээр хүн төрлөختний эхлэлийг яаж тэмдэглэсэн байдаг юм болоо? So in this way of expressing things, you have, for example, the description of Shangti, who is God. За тэгэхээр энэ дүрс үсгээр энэ ханз үсгээр одоо жишээ нь энд нэг үг бичсэн байна. Шанти гэдэг үг. Энэ бурхан гэсэн үг байна. And Shangti is the association of 2 things. Шанти гэдэг энэ ханз бол хоёр ханзны нийлбэр байна. The first thing is heavenly, and the second one is emperor. Тэгээд тэр хоёр үсэг нь юу гэсэн утгатай үсгнүүд байсан бэ гэхээр нэг нь Тэнгэрийн нөгөөх нь хаан гэж байна. Тэнгэрийн хаан гэдэг бол бурхан гэсэн үг байна. So that means that God is the heavenly emperor. Бурхан гэдэг бол Тэнгэрийн хаан, Тэнгэрийн эзэн гэсэн ийм үг бурхан гэдэг одоо ойлголтыг илэрхийлдэг байна. So another concept is the word beginning. Одоо өөр нэгэн сонирхолтой үг байна. Эхлэл гэдэг үг байна. Beginning is the association of 2 concepts. The first one is 2, and the second one is people. So the beginning is 2 people. Эхлэл гэдэг үгийг хоёр үсгийг нийлүүлж тэр утгыг гаргаж ирдэг. Тэр утга нь яаж гарч ирж байна вэ гэхээр хоёр хүн гэдэг хоёрыг нийлүүлэхээр тэр хоёр хүнээс бүх юмны эхлэл тавигдсан юм а гэдэг утгаар тайлагддаг байна. So now if you take the word garden, what is garden? За тэгвэл одоо жишээ нь цэцэрлэг гэдэг үг байна. The garden is one and one person, that is 2 persons who are put in an enclosure and they have received breath from the dust. Одоо энэ цэцэрлэг гэдэг энэ үгийг ингээд ханзаар нь задлаад бичихлээр шороо, амьсгал, битүүмжлэх хүн гэж байгаа. Хоёр хүнийг нийлүүлээд шорооноос хүнийг шорооноос бүтээсэн. Тэгээд тэднийг нэгэн газарт одоо битүүмжил тавьсан. Тэнд хоёр хүн байсан гэдэг энэ бүгд нийлээд цэцэрлэг гэдэг үг болдог. And the word create, За бүтээх гэдэг үг байна. it's the association of speak, dust, life and walk. За бүтээх гэдэг үгийг ийм ханзуудыг нийлүүлэн бичдэг байна. Ярих, шороо, ам, аха гэдэг ханзуудыг нийлүүлэхээр бүтээх гэдэг утгатай болдог. So that means that a person has spoken on dust and it creates life, and so man was able to walk.
Тэгэхээр бүтээл гэдэг үг юу нь юу болж байгаа нөхөр хин нэгэн ярьж шорооноос амьдралыг бий болгож тэр нь алхсан. Тэнхүү одоо энэ бол бүтээл болж байгаа маа гэдэг ийм одоо утгатай болдог. So now you have the word happiness. Одоо тэгвэл дараагийн үг нь аз жаргал гэдэг үг байна. Are you searching and are you looking for happiness? Аз жаргалыг ирж хайж яваа хүн байна уу? Yes? Are you searching for happiness? Аз жаргал ирж яваа хүн байна уу? Okay, what is happiness? Аз жаргал гэж тэгвэл юу гэсэн? Happiness is Үгүй. God plus one man breath on the garden. Тэр аз жаргал гэдэг үг ханзаар ингэж бичсэн байдаг юм байна. Бурхан нэг хүн амьсгал цэцэрлэг эдгээрийг нийлүүлэхээр аз жаргал болдог гинэ. So that means that to be happy, it was to be on a garden, to receive breath and to be unite with God. Аз жаргалтай байхын тулд хүн цэцэрлэгт байгаад амин амьсгалыг аваад бурхантай нэг болохоор аз жаргал болдгоо гэсэн байна. So now you have the word forbidden. За тэгвэл одоо 20 цайр гэдэг үг байна. Okay, what is forbidden? It is the association of trees and command. 20 гэдэг үг бол те анхааруулга цайр гэдэг утгатай үг бол мод тэгээд захирамж тушаал гэдэг үг хоёрыг нийлүүлэхээр 20 гэдэг үг болдог. Because at the beginning, man has been forbidden to eat one of these two trees. Ягаад гэвэл анхны түүхэндээ хүн нэгэн модноос идэж болохгүй гэсэн 20 тогтоолгож авсан байна. And so the word naked. За тэгвэл одоо нүцгэн гэдэг үг байна. Naked is the association of two concepts. The first is a man plus a fruit. За нүцгэн гэдэг үгийг ханзыг задлахаар хүн тэгээд жимс хоёрыг нийлүүлчихлээр нүцгэн гэдэг үг болт юм байна. That means that when the man takes a fruit, he became naked. Хүн жимс аваад идсэн тэгээд нүцгэн гэдгээ мэдсэн гэж байгаа. Pain and sorrow. За тэгвэл зовлон гоник гэдэг үг байна. This is the consequence of a piece of two trees. Энэ ханз нь юу гэж байна вэ гэхээр хоёр модны Piece of two trees. To take a piece of one of the two trees. хоёр модноос салган авах гэсэн ийм утгатай болчихж байгаа юм байна. Хэсэг тэгээ хоёр мод гэсэн ийм хоёр ханз байна. And so when you see these characters, all characters are directly related to the Bible. Тэгэхээр та бүгд эдгээр ханзуудыг харах юм бол яг цаана нэг Библийн түүхийг хэлж өгöd байгаа зүйл байгаа. And long before man writes the Bible. Тэгэхээр хүмүүс Библийг ном болгон бичгээс ч урд. So in Asia, they have fully understood what was the plan of salvation. What's happened at the very beginning. Азад хүмүүс авралын төлөвлөгөө гэж юу байсан бэ? Анханд юу болсон бэ гэдэг тэр түүхийг мэдэж байжээ. And so one of the last righteousness, it's the association of a lamb who is cover me. За тэгээд одоо нэгэн чухал үг байна. Зөв гэдэг үг байна. Зөвхт байна гэдэг бол And the ship, what is a ship? A vessel. хоныг өөр дээрээ авах гэдэг үг болохоор зөв хоньор өөрийгөө бүрхэх гэхлээр зөв гэсэн утгатай болдог байна. It is a boat where you have 8 people. Why 8? Because Noah's, his wife and children and the wife of his children, there were 8. За тэгээд ханзаар авдар буюу аль эсвэл зав гэдэг үгийг бичихтэй ийм гурван зүйлийг нийлүүлж бичдэг байх нь. Зав 8 хүн гэж. And the last one, the word migration. 8 хүн нэг авдар дотор болохоор зав болдгоо гэж Новагийн түүхийг хэлсэн бол одоо нүүдэл гэдэг үг байна. Okay, migration came after what? After a great division at the west and they need to walk. За нүүдэл гэдэг үгийг ханзаар бичгээр ийм хэдэн үг гарч байгаа. Хувааг маш том хуваагдал өрн зүг тэгээд алхах гэж байгаа. So after a great division, men need to walk from west to the east. Тэгэхээр энэ ханзын дагуу юу болж байна вэ гэхээр агуу задрал болсон тэрнээс хойш хүмүүс өрнөөс дорн руу алхаж ирсэн гэдгийг хэлдэг байна. Okay, what is interesting that the Bible gives us an interesting verse in Ecclesiastic.
Ecclesiastes, you can see, he has put eternity in their hearts. Номлогчийн үгс номын 3:11 дээр Библиэлд ингэж хэлсэн байна. Хүний зүрхэнд бурхан үрд мөнхийг суулгасан гэж. So through this fourth key, we can see strong relation with the Bible. What was the original? What was the belief at the very beginning? Тэгэхээр хүн төрлөختний хамгийн ихэнд очиод тэр хүмүүсийг хийж бүтээж үлдээсэн зүйлсээс бид харахаар тэр хүмүүс ямар итгэл үнэмшилтэй байсан бэ гэдгийг ингээд олж хардаг байна. Энэ бол одоо ингээд дөрөв дэх төлхөр байна. And through all these characters, we can see how God hid all the plan of salvation. Эдгээр баримтаас бид харах юм бол бурхан авралын төлөвлөгөөгөө хаасайгүй хүмүүст нууцаарч болтгой илчлэн үзүүлж одоо тэр нь явсаар байгаа юм байна гэдгийг үзэж болж байна. But also through wise men, he was able to prepare the first coming of Jesus. Тэгээд мөн эрдэмтэй мэрэг хүмүүсээр дамжуулан Есүс Христийн ирэлтэнд хүмүүсийг хүн төрлөختнийг бэлдэж байсан баримт байна. In this book about Buddhism, we can read that Confucius said that a saint should be born in the West who would restore to China the lost knowledge of the sacred tripod. За энэ нэгэн номон дээр одоо жишээ нь Күнжийн сургаалын нэгэн номон дээр ийм зөвгнөл байсан байна. Өрөндөд нэгэн мэрэгэн арим хүн төрөх бүгд хятадыг нэгэн ухаанд эргэн сэргэн аваачиж өгөх болно гэсэн ийм зөвгнөлийг хэлж байсан байна. And also Confucius teaches his disciple. Тэгээд мөн хүн зөөрийн дагалдагч нартаа. And we can see one of the disciple was called Mencius. Түүний дагалдагчдын нэг нь Okay, so you have Confucius and you have Tsingtse, a disciple of Confucius. You have Tsingtse, Confucius' grandson, and Mencius, who was a disciple of Tsingtse. За Күнжээс хойш 3 дахь үеийн шав байна тийм ээ. Күнжийн шав бол Tsingtse, дараачих нь Tsengshi, дараа нь Меншу гэж юмших уу. За Меншу гэдэг ингээ 3 дахь үеийн дагалдагч нь байна. And Mencius give also a prophecy about what will come. За Күнжээс хойшгийн 3 дахь үеийн дагалдагч нь бас нэг юм зөвгнөл хэлсэн байна. And he says, if that was the case of time then, it should be the same now. The king should arise in the course of 500 years, and during that time, there should be men illustrious in their generation. За тэр хүн одоо тэр тухайн цаг үеэс хойш те бидний үеэс хойш 500 жилийн дараа нэгэн хаан босох болно. Тэр хаан хүмүүст одоо хойч үедээ одоо үлгэр жишээ болох болно гэсэн ийм зөвгөнлийг хэлж байж. And so Mencius says that in the past God never failed. In the past God never failed. Тэгээд энэ хүн цааш нь юу гэж хэлсэн бэ гэхээр бурхан өнгөрсөнд хизээч алдаж байгаагүй. And so he would surely send another king to teach his way. Бурхан өөрөө хаанаа илгээж тэр хаан бурханы замыг заах болно гэсэн ийм зөвгөнлийг хүн ардтаа хэлж өгч байж. And this prophecy was from Confucius' time. Энэ зөвгнөл чинь одоо Күнжийн сургаалаас ихтэй зөвгнөл байна шүү дээ. Before Mencius. За энэ зөвгнөлдөө энэ Меншигийн өмнөх 3 үеийн өмнөх багшийн зөвгнөл байна. And so from Confucius, after 500 years, we arrive around the year 22 after Christ. Тэгэхээр Күнжээс хойш 500 жилийг ингээд бодоод үзэхлээр Христийн тооллын 20 хэдэн онд хурж ирж байгаа. So it was quite at that time that Christ was baptized and started his ministry. Одоо нийтийн тооллын 20 гэсэн. Яг тэр л үед Есүс усан баталгаа хийлгэж ардад үйлчлэлээ хийж эхэлсэн байдаг. Okay, and next one. Yeah, again. Okay. So, we have also in this,
his book also an interesting quotation about Buddha who says the same thing, that a Christ, that a Messiah will come. За тэгээд сая бол күнзийн номон сургаалууд дээр ямар зөвгнөл байсан бэ? Тэр нь хэдийн үед зөвгөнсөн тэгээ хизээ биелсэн бэ гэдгийг харсан бол одоо энд бол Буддийн ном судрууд дээр бас ийм зөвгнөл байсан гэдэг тухай иш татсан байна. And so Christ came at the time and fulfilled the prophecy. Христ бол яг л тохирсон цагтаа ирж зөвгнөгдсөн зөвгөнлийн биеллийг бий болгосон байдаг. And then after his disciple went through all the continents to spread the gospel. Тэгэд Христийн дараа Есүсийн дагалдагч нар бүхэл твүүдээр түгэнд таран түгэж сургаалыг нь заасан байна. And in all Asia, Аз тэр аяараа in Mongolia, in Russia. Монгол, Орос. And so here, next one. Тэр бүх нутгуудаар явж Христийн одоо сургаалыг зааж явсан байна. Саяны газрын зургаар харуулж байна. Okay, we can ask what was the power that was driven these disciples. За тэгээд бид энэ Есүсийн дагалдагч нарыг энэ бүх газар дэлхийгээр явуулсан тэр хүч чадал юунд байсан бэ гэдгийг асууж болно. Because at the beginning, they tried to kill all the disciples, all the Christians. Ягаад гэвэл Есүсийн дараа Есүсийн дагалдагч, Есүсийг дагаж Есүст итгэсэн бүх хүмүүсийг уг нь бол алах гэж оролцсон байдаг. And an historian says the following: the blood of the martyrs is the seed of the church. Гэтэл тэр түүхийг ингээд уншаад үзэхээр тэр Христэд итгэгч хүмүүсийг алж цусын урсгах тус маань Христ итгэл түгэн тархсаар байсан байна. Тийм ч учраас Христэд итгэгчдийн цус бол сүмийг нь тарьдаг шидтэй юм байна гэж түүхчид дүгнж хэлсэн байдаг. And what is interesting that is in 1625 we find a monument. Тэгээд сонирхолтой зүйл юу болсон бэ гэхээр 1625 онд And so this monument is speaking about a general called Alopen. босгогдсон нэгэн ийм хөшөө байна. Тэр хөшөөн дээр нэгэн генералын тухай бичсэн байна. Who lived about 625 years after Christ. Тэр хүн бол Христэс хойш 625 жилийн дараа байсан генерал байна. Түүнийг Алифон гэдэг юм байна. And this monument speak about this general and about the face of this general. And the face of the general was called the luminous doctrine. За тэгээд энэ дурсгал дээр тэрхүү генералын тухай, түүний итгэлийн тухай тэмдэглэн үлдээсэн байдаг юм байна. Тэгээд түүний итгэлийг юу гэж нэрлсэн байна вэ гэхээр luminous doctrine гэж нэрлсэн байна. This monument is sometimes called the Nestorian monument. За заримдаа энэ чулууг юу гэж нэрлэдэг вэ гэхээр Несторчуудын гэрэл төшөө гэж нэрлэдэг. And we find a simple description of the face of these Christians. Тэгээд бид эндээс тэр Несторчууд гэдэг Христ итгэлч хүмүүсийн итгэлийн үндсэн зүйлсийг олж үзэж болдог. And we can find is in this quotation. За тэндээс бид on the seventh day we offer sacrifices after having purified our hearts and received absolution for our sins. This religion, so perfect and so excellent, is difficult to name, but it enlightens darkness by its brilliant precepts. За энэ хөшөөн дээр байгаа хэсгийг ингээд орчуулсан байна. Орчуулсан энэ хэсэг дээр нь ингэж байна л да. 7 дахь өдөр бүр бид тахил үлдэж, зүрх сэтгэлээ ариусгаж, гим нүглээсээ цэвэрлждэг. Энэ шашин, энэ итгэл үнэмшил бол үнэхээр гайхалтай бөгөөд үүнийг бид нэрлэх боломжгүй байгаад байна. Энэ нь биднийг харанхуугаас гэрэл гэгээд авчирж өгдөгөө гэж ингэж бичсэн байт юм байна. So who were these Nestorians? Тэгэхээр энэ Несторчууд гэж хэн бэ? We can read. In the first place, the Nestorian Church has always cherished a remarkable veneration for the Holy Scriptures. Their rule of faith has been and is the written word of God. За тэр Несторчууд гэдгийг бас нэгэн түүхэн баримтад ингэж тодорхойлж хэлсэн байна. Тэд Несторын сүмийнхэн гэдэг бол юун түрүүнд
Бурхны үг ариун бичээст маш дуулууртай хүндэтгэлтэй ханддаг хүмүүс юм аа. Бурхны үг бол тэдний итгэлийн чигийг өгөх юм аа гэсэн байна. And we can find some documents that they kept the Sabbath. They were Sabbath keepers. Тэгээд мөн тэр хүмүүс шабат өдрийг ариунаар сахиж байсан гэдэг баримт дурсгалууд түүхэнд байна. And so what is interesting, next one. Next one. Okay. So Alopen, this general, go through the Silk Road to preach the gospel in all Asia and in Mongolia. Тэгээд одоо маш сонирхолтой зүйл нь тэр Alopen гэдэг тэр генерал бол Аз даяар явж тэр нь Монголыг мөн оролцуулаад одоо торгоны замаар явж сайн мэдээг түгээсэн байгаа. And we can find strong relation with these people and the Mongolian Empire at the time and before Genghis Khan. Тэгэд энэ хүний хийсэн үйлдэл түүний түүхэнд үлдээсэн нөлөөг хожим Монголын эзэнт гүрэн Чингис хааны байгуулсан их Монгол улсад маш их одоо нөлөө үзүүлсэн гэдгийг бид түүхээс олж үзэж болно. About the year 1000, the Mongol tribe of the Karyats became Christian, and the tribe was around 200,000 men. За 1000 оны үед монголчуудын нэгэн овог аймаг болох Хэрэдчүүд Христ итгэлт хүмүүс болсон. Тэр овог бол 200-аад мянган эрчүүдтэй аймаг байсан гэж байна. Why? Because the chief of this tribe was completely lost, and after a miracle, he came back to his tribe, and he decided to become a Christian. Юу болсон бэ гэхлээр энэ Хэрэд овгийг тэргүүлж байсан тэргүүн нь төөрөөд тэр төөрсөн байдлаасаа нэгэн гайхамшигтай учрлаар гэрээ олж буцаж ирээд тэр учрлынхаа тухай хүмүүстэй хэлээд тэд бүгдээрээ Христ итгэлт хүмүүс болсон. And then after Genghis Khan unified the tribes together. Энэ явдлын дараа Чингис хаан бүх Монгол аймагуудыг нэгтгэсэн. And he was one of the most influential men of this century during the second millennium. Тэгээд Чингис хаан бол дэлхийн түүхэнд 12 3 дугаар зууны хамгийн одоо нөлөө бүхий том хүн болсон байна. But also by the year 800, Christianity was widespread in the Far East, and the majority of the Mongolian tribes of the Naiman, Karyat, Ungut, and a large number of the Uyghur and the Kara-Kitai were Assyrian Christian. За тухайн үеийн түүх дурсгал зүйлс монголчуудын тухай тэмдэглэхдээ ингэж хэлсэн байна. Одоо 800-аад онд Монголд Христ итгэл маш их өргөн дэлгэр байсан бөгөөд монголчуудын дунд 8 Хэрэд, Онгууд, Уйгар тэгээд хар хидан аймагуд бол Христ итгэлтэй аймагуд юм а гэж тэмдэглэсэн байдаг юм. And so Genghis Khan was a religious leader, and he has as his head a shaman. Чингис хаан бол өөрийн босгосон хаант улсынхаа итгэл үнэмшлийг нь манлайлж исэн хүн байгаа. Түүний дэрэгд нь бөө хүн одоо зөвлөхөр нь байдаг байсан. And so these Christians were very important in the empire in the time of Genghis Khan. Чингис хааны байгуулсан энэ их Монгол улсад Христ итгэлд энэ аймагуд нь маш том нөлөөтэй хүч нөлөөтэй байсан. We can read also next. Okay, that Genghis' daughter-in-law, the Nestorian princess Surkarkatin Beki, was one of the 3 Christian sisters, each of whom play a noteworthy part in the history of the Mongol Empire. The eldest became the wife of Genghis Khan. The second was the senior wife of Genghis' oldest son. But Surkarkani, who married the 4th son, was destined for yet greater things. She became the Christian mother of 3 imperial sons. За Чингис хааны байгуулсан их Монгол улсад Христэд итгэгчд маш том нөлөөтэй байсны нэг том жишээ бол Чингис хааны үр удамтай гэрэлсэн гэр бүлийн холбоо тогтоосон Nestorian Христ итгэлд одоо гүнжүүд байна.
Тэр хүмүүсийн нэг нь бол одоо хамгийн алдартай нь бол сорхогтооны бих гэж Христ итгэлт бүсгүй байсан байна. Тэгээ түүний дүүнэр ихч дүүнэр бол Чингис хааны үр удмынхантай гэрэлсэн байгаа. За жишээ нь хамгийн том хүүтэй нь Аба бихи гэж эмэгтэй Христэд итгэж хүн гэрэлсэн бол хоёр дахьтай нь Бихитмус гэдэг нь Чингис хааны том хүү зүчтэй гэрлэж тэгээ сорхогтооны бих бол тулуутай гэр бүл болж баг хүүтэй. Тэгээд тулуун гэр бүлээс Чингис хааны хаанд засаглалыг залгамжуулсан 3 хаан төрсөн байгаа. Тэр 3 хааны ээж нь бол сорхогтооны бих байсан байна. Okay. Next one. Halugu and his brothers, the two Khans, Mangu and Kublai, and another Arik Buka, had a Christian mother, a woman of great force and character. Huluga had a Christian wife, Dakus Katon. She played an important part in favoring the Christian against the Muslim. За тэгээд хүлэгүү болон түүний ах дүү нар тэгээд ховлын дүү арг бих гээд эдгээр бүх хүмүүсийн ээж нь бол сорхогтооны бүх буюу Христ итгэгч эмэгтэй байсан. Тэгээд түүний хүлэгүү бол өөрөө мөн Христ итгэгч хатантай байсан бөгөөд тэр хатан бол Христ итгэгч хүмүүсийг мусламчуудын аюулаас аврахад маш том үүрэг гүйцэтгэсэн ийм хүн байсан. So we can see in these documents the strong influence of women, Christian women in this empire in Mongolia. Монголын Монголын эзэнт гүрний түүхэнд эмэгтэйчүүд, ялангуяа Христ итгэлтэй эмэгтэйчүүд маш том хүч нөлөөтэй байсан гэдгийг ингээд түүх бидэнд харуулж байна. And so this is the 5 keys, the strong influence of this Christian all around Asia and in Mongolia. Тэгэхээр бид нар энэхүү эрэл хайгуул хийж байгаа таамаглалт маань юу байсан бэ? Христэд итгэгч хүмүүс, Христэд итгэгч эмэгтэйчүүд Аз даяар ийм том хүч нөлөөг бий болгож байсан түүхтэй юм байна. Now when we think about Buddhism, одоо бид нар буддийн шашныг бодоод үзэхээр we can see there is 8 different points. Okay, the first one is to have these 8 paths. The first one is right belief, right efforts, right thinking, right ideas, right works, right deeds, right way of earning a living, and right meditation. Буддийн шашин бол зам мөр заадаг 8 зөв зүйлийг зааж байгаа. 8 зөв зүйл нь юу вэ гэхээр зөв итгэл, зөв хүчин чармайлт, зөв бодол, зөв санаа, зөв үйлдэл, зөв үр дагавар, тэгээд зөв амьдрах, тэгээд зөв одоо бясалгал гэсэн ийм 8 зүйлийг дагаж мөрдвөл буддийн шашинтай хүмүүс гэж заадаг. But sometimes we try to do this point by ourselves. Тэгээд яг л эдгээр зүйлсийг хүмүүс өөрсдөө хийх гэж маш ихээр хичээж дагаж мөрдөж явдаг. And there can be frustration. Гэтэл чадахгүйгээсээ болж сэтгэл гутрал өөрийгөө үнэлэх чадваргүй болдог. And we can think that one life is not sufficient to achieve these 8 points. Тэгээд хүмүүс юу гэдэг вэ гэхээр нэг насны амьдралаараа энэ 8 мөрийг дагах гад чадахгүй байна гэдгээ хүлээн зөвшөөрдөг. So then we need reincarnation. Тийм ч учраас дараа төрөлтөд үргэлжлүүлэн үүнийг сахиж явна гэж ингэж боддог. But what the Bible presents, it's in the complete opposite direction. Харин Библи үүний яг эсрэг зүйлийг нь хэлж өгч байгаа. So what is the solution? Тэгвэл үүнийг хэрхэн шийдэх вэ? Now I will ask some question. Одоо би нэг хэдэн асуулт асууя. Okay, the first thing is we all need oxygen. We all need oxygen. За хамгийн эхнийх нь оксижен шиг гэдэг үлээ. Хүчил төрөгч байна. But are you able to create by yourself oxygen? It's impossible. Бид бүгдэнд маань хүчил төрөгч хэрэгтэй. Гэтэл та хүчил төрөгчийг өөрөө бүтээгээд тэрүүгээр амьсгалж чадах уу? Боломжгүй. So you need your lung and you need to have respiration. За тэгээд тэр хүчил төрөгчөөр амьдрахын тулд наазах нь бидэнд өөрсөд маань уушиг хэрэгтэй. Тэгээд амьсгалах хэрэгтэй. So are you able for water? Are you able to create water by yourself? No. Are you able to create water? За ус байна.
За та усыг өөрөө бүтээж чадах уу? You need your stomach and you need to drink. Харин та устай харьцуул усыг та хүртэхийн тулд танд гиз ходоод хэрэгтэй, түүнийгээ залгиглах хоолоо хэрэгтэй. For food it's the same. You need to eat. Хоол муу адилхан танд ходоод гиз хэрэгтэй, түүнийгээ идэх хэрэгтэй. To sleep it's the same. You need to have sleeping rest. За тэгээд унтах бол те унтахын тулд та ерөөсөө тархиа амрааж байгаа. And for sun we need to expose our body to the sun. За наранд бид нэр зөвхөн өөрсдийн бие ээж наранд гарч ижил сая нарнаас хийж But now зүйлсийг авч байгаа. what about love? За энэ бүгд бол хүний наазахыг хэрэгцээд өнөд байна. Тэгвэл одоо хайрын тухайд яах вэ? Are you able to create love by yourself? Та хайр гэдгийг өөрөө бүтээж чадах уу? Are you able to do so? Та хайрыг өөрөө бүтээж чадах уу? Do you think you are able to create love? Та хайр бүтээж чадна гэж бодож байгаа юм байна уу? No. You need an entry, and you need to receive this love through your thoughts, and you need to be connected. Та хайрыг бүтээхийн тулд танд сэтгэл хэрэгтэй, танд оюун бодлолоор та энийг хүлээж авна. Харин та үүнийг So we have this action. We can have this. Okay, the thing is the following next. Action and source. A good source plus a good action, this is gives you health. тэгээд энэ бүгдээс ингээ харахаар хүний хийж байгаа үйлдэл тэрний үр дагаврыг ингэж хэлж болж байгаа. Сайн их сурвалж дээр сайн үйлдэл хийхлээр эрүүл энх гарч байгаа. A bad action plus a bad source creates illness and death. Муу үйлдэл дээр муу их сурвалжийг тавиад ялгаагүй өвчин хийгээд үхэл болж байна. So what are my needs for? Next. What are my needs for? Can I create what I need? Тэгэхээр би одоо надад юу хэрэгтэй вэ нэ? Би өөртөө хэрэгтэй зүйлээ өөрөө бүтээж чаддаг уу? No, because if it would be so, it would not be a need anymore. Хэрв та өөртөө хэрэгтэй юм аа өөрөө л бүтээждэг байсан бол тэр үнэхээр таны хэрэгтэй зүйл биш вэ? So the body cannot create what it needs. Бидний бие махбод өөртөө хэрэгтэй зүйлээ өөрөөсөө гаргаад байдаггүй. The mind cannot create what it needs. Бидний оюун бодол өөртөө хэрэгтэй зүйлээ өөрөөсөө гаргаад байж чадахгүй. So do you need love? Танд хайр хэрэгтэй юу? Yes? Okay. Yes. Can we create or produce love? Тэгвэл та өөрөө тэр хайраа гаргаад байж чадах уу? Хайраа бий болгоод байж чадах уу? No. Because otherwise it would be no longer a need. Та тэр хайраа өөрөө гаргаад байдаг бол танд ямар ч хайр хэрэггүй болчихно. So in conclusion, we have a very interesting law. Тийм учраас хайр гэдэг чинь их сонин зүйл байна. Ингээд дүгнэж хэлвэл. And so this law is the following. Энэ хайр бол Having the same needs as me, no other human being can be the source of my needs, and specifically of love. би яг л ижил хэрэгцээтэй байж тэр хэрэгцээгээ өөрөө хангана гэж байхгүй. Яг энэ зүйлийг те их сурвалжийг нь гаргах зүйл гэж надад өөрт байхгүй. Яг энэ зүйл бол хайртай бас адилхан юм а гэсэн. So now we have some question. Can anyone eat for me? Can anyone drink, breathe, love for me? Хэн нэг нь миний өмнөөс идэж чадах уу? Хэн нэг нь миний өмнөөс ууж чадах уу? Хэн нэг нь миний өмнөөс амьсгалж чадах уу? Хэн нэг нь миний өмнөөс хайрлаж чадах уу? So we have in conclusion, these things, this law. These are only my actions and not those of others that affect my health. Энэ бол зөвхөн миний үйлдэл юм аа. Харин бусад зүйлс нь миний эрүүл мэндэд нөлөөлдөг зүйлс байна. So now we have a responsibility. Тэгэхээр бидэнд ийм хариуцлага байна. Am I responsible for my water, food, oxygen supply? Би өөрөө ус бий болгож, хоол бий болгож, хүчил төрөгчийг бий болгож амьдрах хариуцлагыг үүрдэг үү? Yes, otherwise I will die after some days. Эдгээр надад хэрэгтэй. Have you ever felt in need of love? Pardon? Have you ever felt in need of love? За, хайрыг хүсэж
сангалдж байсан тийм тэ хэрэгцээ байна уу? Yes? Ah, interesting. So now, Ямар сони юм гинэ. who is responsible for filling me with love? Тэгвэл тэр хайрыг надад өгөх үүрэг хариуцлага хинт байгаа юм бэ? And I thank for yesterday evening testimony. Өчигдөр орой бидний сонссон гэрчлэлээр We can see how sometimes we can be completely empty in our side. бид үнэхээр дотор талдаа ямар өрөвдөлтөй хоосон үнчин явдаг вэ гэдгийг та бүгд сонссон баха. When I was the same age of a lot of you. I was between 16 and around 20. Би энд байгаа хүмүүсийн ихэнхтэй адилхан насанд байхдаа одоо 16-аас 20 насанд явж байхдаа I feel completely empty. би ерөөсө хов хоосон. So I need to search sources to fill my body, which was completely empty. Би өөрийнхөө дотор байгаа тэр хоосрол эзгүүрлийг дүүргэх тэр их үнцийг хайж явсан. So I was listening for hard rock music and heavy metal music. Тэгээ би рок тэгээ хүнд метал хөгжим сонсож эхэлсэн. The hardest music you can ever listen. Хамгийн хүнд одоо тэгээ сонсож болох хамгийн хүнд хэцүүгийн сонссон. I still was empty inside. Гэтэл миний дотор хов хоосон байсан. I tried to be filled with sex, with pornography, whatever. Би тэгээд секс болон порно хөөж эхэлсэн. Тэрүүгээр одоо энэ хоосон байгаагаа I was дүүргий still гэсэн. empty. Тэгтэл ерөөсөө дүүрсэн юм юу ч байгаагүй. And so what I have in mind, it was to kill myself. Тэгээд надад ямар гаргалгаа үлдсэн бэ гэхлээр ер нь өөрийгөө алаа ичээ гэж бодсон. Because I was empty. Нэгэнт би ийм хоосон юм чин гэж. Until once a day I discovered that God loves me and I discovered that God exists and was able to transform my life. Харин Бурхан намайг хайрлахыг, Бурхан байдаг хийгээд Бурхан миний амьдралыг өөрчилж чадах юм байна гэдгийг би нэг л өдөр ойлгосон. This world is in need of love. Энэ дэлхий дээр хайр гэж юм ирэлхийлж яваад хайрын хэрэгцээ маш их байна. But we need to understand that there is only one source of love. Харин тэр хайрыг өгөх их сурвалж бол цороо ганц байдгаа гэдгийг бид ойлгох хэрэгтэй. It's not me, Тэр нь би биш. it's not you, Тэр нь чийч биш. it's God only. Тэр нь Бурхан, цороо ганц Бурхан юм. And most of the time people get married Маш олон хүмүүс гэр бүл болоод thinking that the husband of the wife or the wife нөхөр нь юм уу эхнэр нь is able to fill the emptiness. тэр сэтгэлийн тэр хоосрлыг нь дүүргэж чадна гэж бодож явдаг. So imagine now, I am empty За тэгэхээр төсөөлөл үз. Би нэг хоосон нөхөр and I get married би хүнтэй суулаа. with my wife for her to fill me. Эхнэртэй болоо тэр эхнэрээ миний энэ хоосныг дүүргээч гэж тэр эхнэрээсээ шаардаад байна. But imagine now, she feel also empty. Гэтэл тэр бүсгүй хөөрхий бас хоосон. So how can we work together? Тэгээ бид хоёр яаж дүүрэх вэ? It's impossible. Боломжгүй. Instead, if we both connect to the right source of love, Харин бид хоёр хоёулаа хайрын зөв их сурвалж руу холбогдож чадах юм бол and instead of feeling empty, бид хоёр хоосон байхын оронд I am connected with God Бурхантай холбогдсноор and I'm not searching to receive something. би ямар нэгэн зүйлийг хүлээж авах гэж ирж хайх биш. Because I'm completely full inside. Харин би аль хэдийн дүүрсэн байгаагаа мэдрэх болно. And the Bible says that there is more power, there is the great joy, it's to give and not to receive. Библи тэгээд ингэж хэлдэг. Өгөх нь авахаасаа илүү юм аа гэж хэлдэг. Яг тэр зүйлийг мэдрэх болно. So in this quotation we can read that no human agent can substitute for what could satisfy the hunger of thirst of the soul. За энэ дээр нэг ийм хүний номоос иш татсан байна. Хүний сэтгэлийн тэр өсөглөн тэр цангааг хангаж чадах, өгч чадах өөр хүнээс гарах ямар ч зүйл байхгүй гэж хэлсэн. So this is a great law to receive from God, and only in this situation we are able to give
if we don't receive, it doesn't matter because we are filled, completely filled with the one true love. Тэгэхээр нууц нь юу вэ гэхээр цор ганц үнэн бурхантай холбогдож түүний хайрыг бид дүүрэн хүлээж авч байж сая бусдад хайрыг өгч чаддаг. And remember, yesterday we have spoken about the belief of the native Indians, Americans. Өчигдөр бид нэр Америкийн уугуул индианчуудын итгэл үнэмшлийн тухай ярьсан. And we have seen they were written their own history on stones. Тэд өөрсдийн түүхийг чулуун дээр зургаар дүрслээд үлдээсэн байна гэдгийг ярьсан. And one of this history is that they write on the stones the Ten Commandments, the law of God. Тэдний үлдээсэн тэр зургийн дунд нэгэн ийм түүх явж байна. And these 10 commandments are 10 promises God says that He will do in our own life. Тэр түүх нь юу вэ гэхээр бурхан хүн төрлөختөнд 10 хуулиа өгсөн. Тэр 10 хууль нь бол амлалт юм. Таны амьдралд, бидний амьдралд бурхан юу хийх гэж байна гэдгийн амлалт юм а гэдгийг. Because sometimes we can think that it is do not do, do not do, do not do. Заримдаа бид нар бурханы хуулийг, бурханы зааврыг бүү гэсэн хориг байна гэж боддог. And it's not what the Bible says. Харин гэтэл Библи тэгж хэлсэн юм биш ээ. The Bible says, I will promise that I will do this in your life. Харин Библи би чиний амьдралд үүнийг хийж өгнө гэдэг. Here is a boulder. Why? Яагаад? Because you are not able to do by yourself. Яагаад гэвэл чи тэрийг өөрөө хүч чадлаараа хийж чадахгүй учраас тэр. So what was the beginning? What was the goal? What was God's purpose at the beginning? Тэгэхээр бурхан анханасаа ямар зорилготой байсан бэ? The goal of God was to settle, to live among us. Бурханы зорилго бол бидэнтэй хамт, бидэнтэй цуг амьдрах байсан. And so in Jeremiah chapter 31, Jeremiah, okay, again after 31 verse 33, we can read the following verse. I will put my law in their minds and write it on their hearts. I will be their God and they shall be my people. Yeremia 31-р бүлгийн 33-р эшлэлдэр бурхан ийм л учраас ингэж хэлсэн байгаа. Гэвч энэ нь тэдгээр өдрүүдийн дараа Израилийн гэртээ миний байгуулах гэрээ юм а гэж эзэн тунхаглаж байна. Би өөрийн хуулийг тэдний дотор хийж зүрхэн дээр нь би түүнийг бичнэ. Би тэдний бурхан, тэд миний ард түмэн болно гэсэн. So there was a war in America in 1862. Америкт 1862 онд дайн болж байсан, иргэний дайн. And the country was divided in two parts. Тэр улс хоёр хуваагдсан байсан. North and south. Умардынхан, өмнөдийнхэн гэж. And a soldier from the North Army Тэгээ умардынхан нь find all the battle's plan of the enemy in a prairie. They find a soldier for the North Army find all the battle plans of the enemy. За тэгээд умардынхан өмнөдийнхнийхөө дайны бүх төлөвлөгөөгийн санамсаргүй байдлаар олоод авсан байна. So they had the opportunity to fight the enemy. Тэгээд эсрэг талынхаа дайсныхаа төлөвлөгөөг олоод авсан юм чи тэдэнд одоо дайнд ялах давуу тал үүсэж байна. But they missed the point. Гэтэл тэд давуу талаа ашиглаагүй. And they didn't take advantage of this. Тэр үүссэн давуу талыг ашиглаж тэд үнэндээ чадаагүй. Would it be possible that we have in our hands Тэгвэл бидэнд өнөөдөр бидний амьдралд the plans that describe how to get out of this world? энэ дэлхийн зовлон бэрхшээлээс гарах төлөвлөгөө байж ивэл яах вэ? Would it be possible? Тэр Yes. төлөвлөгөө бидэнд байж иж болох уу? Would it be possible that these petroglyphs give us or have spoken about what have told us what will happen in the future? Энэ эртний хүмүүсийн хадан дээр үлдээсэн эдгээр зураг, эдгээр бичээсүүд бидэнд амьдралд маань юу тохиолдох нь вэ гэдгийг урдаас хилээд зүгнөөд өгсөн байх боломжтой юм.
video. Okay, so this lady says that she describes the petroglyph of the second return of Jesus. За саяны эмэгтэй болвол хадан дээр ингээд зурцсан байгаа тэр хадны зургийг тайлбарлаж тэр зураг нь бол Есүс Христийг дахин ирэх тухай түүхийг хэлж өгч байгаа маа гэдгийг одоо тайлбарлан хэлж байгаа видео. And just before the return of Jesus, there is a great time of trouble. Тэгээд энэ эмэгтэй тайлбарлалтаа юу гэж байна гэхээр Есүс Христийг дахин ирэхээс өмнө газар дэлхий дээр үнэхээр хэцүү нөхцөл байдал үүснэ гэж хэлж байгаа. Here is a time. Одоо тэр цаг нь байна. Christ will come soon. Христ удахгүй ирнэ. When you see what happens worldwide, we can see that we are at the verge of a collapse. Та өнөөдөр дэлхий дахны мэдээд чиг We have тавьсан places бидний амьдрал үнэхээр нэгэн том сүрлийн ирмэг дээр ирчээд байна гэдгийг мэдэх болно. And on the same way, if God has used some people to say that He will come a first time, if God has used people to say that He will come a first time, Бурхан анх ирэхдээ би ингэж ирэх болно гэж хүмүүст хэлж зөвгнөн хэлж байсан юм бол on the same way, He will use people saying that He will come a second time. Бурхан хоёр дахь ирэхдээ дахиад хүмүүсээр би дахин ирнэ гэдгийг хэлүүлэхгүй гэж юу. And here we are, He will come soon. Тийм учраас өнөөдөр би та бүгдэд хэлж байгаа. Бурхан дахин ирнэ гэдгийг. You have this guy called Manilak. За энэ нэгэн хүн байна, түүнийг Манилак гэдэг хүн байна. Manilak was born in Alaska on the complete west coast of Alaska, so near Siberia. За энэ хүн бол Аляскад амьдарч исэн, Сибирьтэй их ойрхон хэсэгт нь амьдарч исэн хүн байна. So in 1850 around, За энэ 1850, хүн 1850-ад оны үед God was revealed to him, Бурхан энэ хүнд өөрийгөө илчилж өгсөн байна. and there was no Bible at all. Тэнд Библи байгаагүй. And God showed him what will happen, Харин Бурхан түүнд юу болох вэ гэдгийг үзүүлж, that he will come one day. Бурхан дахин ирнэ гэдгийг хэлж өгсөн байна. And without no documents, he started to keep the Sabbath. Энэ хүн ямар ч их сурвалж түүх ном барилгүйгээр шабат өдрийг сахдаг болсон байна. And to share his testimony. Тэгэд өөрийнхөө гэрчлэлийг хүмүүст хэлж өгдөг болсон. And people surrounding him were shaman. Түүнийг эргэн тойронд нь түүнтэй амьдарч исэн хүмүүс бөө мөргөлтэй хүмүүс байсан. And because shaman they saw that they tried to lose some power, Тэгээд тэр бөөнөр нь энэ нөхцөл байдлаас болоод хүч чадал эрх мэдлээ алдахна гэдгийг мэдчихсэн учраас they tried to kill him or to attack him with spirits. түүнийг онгод сүнсээр айлган түүнийг түүн рүү дайрыг гэж шийдсэн. And at each time they said that there was light all around this guy. Гэтэл тэднийг тэгж оролдох болгонд нь тэр хүнийг бүрхсэн гэрэл байгаад байсан гэж хэлдэг. It was impossible for them to do anything against him. Түүнийг хорлох ямар ч арга тэр бөөнарт олдоогүй гэж. This is exactly what happens when we are connected with God. Бид нэр бурхантай холбогдох үед яг л ийм зүйл болдог. God is able to protect us against the attack of the enemy. Бурхан биднийг дайсны довтлогоноос хамгаалж өгнө. And we have translated for you in Mongolian language this beautiful testimony of Manilak. За энэ хүний түүхийг видео ийм баримтат кино байгаа. Үүнийг бид монгол хэл рүү хөрвүүлсэн байгаа. And you can see this video on this website on YouTube. Та YouTube сувгаар ороод нөгөө хаяг начив. За энэ Аракиба Монгол гэдэг энэ сувг руу ороод та энэ видеог үзээрэй. This is a strong testimony. I encourage you to see this video. Энэ үнэхээр гайхалтай гэрчлэлийн түүх баримтат кино байгаа. Та заавал үзээрэй гэж хүсэж байна. Now I will finish with a testimony. Одоо харин би нэгэн түүхийг хэлье. With one of the most powerful story in the Bible. Библийн нэгэн маш том түүх байна. And this story speak about the prophet Hosea and Gomer, his wife. Энэ нэгэн гайхалтай түүх бол Библийн Хосea гэж иш үзүүлэгч түүний эхнэр Гомерийн түүх байна.
And it was in a time or the history, it was very dark in this part of history. Энэ бол их бүүдгэр, их харанхуй, гунигтай түүх юм. And this story is an image, represents the mad love for a people who have turned away from him. Энэ түүх хүн хайраас хэрхэн татгалзаж, үнэн ч хайрыг хэрхэн үл тоогоод яваад байдгүй гэдгийг үзүүлсэн түүх. And this man, Hosea, is going to take a wife. Энэ Хосей гэж энэ хүн эхнэр авах гэж байсан. And what happened? God tells him in advance that she will become a prostitute. Тэр хүн эхнэр авах чагт нь бурхан тэр хүнд хэлсэн байгаа. Чиний авах эхнэр чинь завхаа эмэгтэй байх болно гэж. I don't know if you want to take a wife and someone tells you that she will become a prostitute, what could be your reaction? Та эхнэр авах гэж илаа. Эхнэр авах гэжсэн тэр эмэгтэй гэж хин нэгэн хурж ирээд энэ завхаа янхан эмэгтэй гэж хэлвэл та ямар санагдах вэ? Would you marry her? Та түүнтэй гэрлэнэ гэж гэрлэх үү? I don't think. Гүүл байх гэж бодож байна. And what's happened is crazy. Гэтэл юу болсон бэ гэдэг бол солиотой. So he knew God, and so he obeyed to God, and he married her. Тэр бурханд итгэж байсан. Тэгээд бурханы зааврыг дагаад тэр хүнтэй гэрэлсэн байна. And in this country, the country has completely forbidden God, and so the country was also prostitute itself, turning away from God. Түүний амьдарч ирсэн тэр улс ч гэсэн бурхнаас эргэж гисэн. Бурхныг үл тоосон тийм улс байсан. And a baby came. Тэгээд хүүхэдтэй болсон. Хүүтэй болсон. And a daughter will also be born. Тэгээд охинтой болсон. And the first child is from the prophet Hosea. За, Хосегийн гэр бүлдэх анхны хүүхдийг But Hosea has other children, but they were not from him. анхны хүүхд нь бол өөрийнх нь байсан. Тэгээд түүнээс хойш төрсөн хүүхд нь өөрийнх нь хүүхд биш байсан. Эхнэрээс нь төрсөн ч хэдий ч. One can easily draw the parallel with the people of God whose first husband was the true God. Яг ийм түүхийг бурхны хүмүүсийн түүхээс бид олж харж болно. Бурхны хүмүүсийн нөхөр мэт, тийм үнэнч нөхөр мэт бурхан тэр хүмүүстэй хандаж байсан байна. But sadly, they prostitute with other gods. They turn away with other gods. Харин харамсалтай нь бурхны хүмүүс өөрсдөө бурханд үнэнч байх биш. Өөр бурхад руу сонирхон завхааран явсан байна. And Hosea was the first husband of Gomer. Хосея бол Гомер гэж эмэгтэй нөхөр нь байсан. And after the marriage, she left Hosea and prostituted herself to other men. Тэгтэл тэр Гомер гэж эмэгтэй нөхөртөөгөө тэр нэгтгэн амьдрах биш харин өөрийгөө завхрал аваачин өөр хүмүүстэй завхран явсан байна. So Gomer decided to leave the husband and all the children. Тэр Гомер гэж эмэгтэй нөхрөө хаян, үр хүүхдээ хаян өөр хүмүүс рүү завхрахаар явсан. And to live with another man. And to live with another man. Өөр эрттэй амьдрахаар яваад гэж байгаа. And for years, this beautiful woman, she was beautiful. Энэ сайхан эмэгтэй тэр бол үнэхээр үзэгсэлэнтэй сайхан бүсгүй байсан. Angel life and live in luxury. Тэр амьдралын зугааг бол үнэхээр идэлж амьдарч эхэлсэн. All men wanted her. Эрчүүд болгон тэр эмэгтэйг хүсэн тэмүүлдэг байсан. And she had everything she wanted. Тэр эмэгтэй хүссэн бүх зүйлсээ олж авсан. And after all that, the prophet had 4 options. After all these things, the prophet had 4 choices. За тэгээд энэ бүгдийн дараа нөхөр нь болох тэр иш үзүүлэгч Хосея гэж хүний өмнө 4 сонголт гарч ирсэн. Put her to death by stoning her. Тэр эмэгтэйг чулуугаар шидэж цаазлан алах нэг сонголт байна. Or to beat her and to give her a good correction, a good lesson. Хоёр дахь нь түүнд нэг сайн сургамж тоосыг өгөөд зөв замд нь оруулах. The third option was to divorce. Гурав дахь сонголт нь болоод салах. But the fourth option also was to win her heart back. Дөрөв дахь сонголт нь тэр эмэгтэйг өөртөө дурлуулан өөр ялж авах.
And years later, the beauty of this woman Олон жилийн дараа тэр үзэгсэлэн эмэгтэйгийн гоо сайхан нь was faded. She Замхан lost агуу болсон. completely her beauty. Өөрийн гоо сайхнаа алдсан. She was completely deteriorated. Тэр завхарлын сүрэл түн дээр улаан цай илт болсон. And no one wanted her again. Тэр эмэгтэй хүсэх хүн гэж байхгүй болсон. So she find herself in a very bad situation. Нөгөө эмэгтэй өөрийгөө үнэхээр хүнд хэцүү байдалд орсноо ойлгосон. Because she has no place to stay. Түүнд орогнох газар байхгүй болсон. She hasn't money anymore. Түүнд мөнгө байхгүй болсон. Because even she was not able to prostitute. No man would her anymore. Тэр өөрийгөө бие зарж үнэлье гэсэн ч түүнийг хүсээд авах хүн гэж байхгүй болсон. And she was completely lost in the middle of nowhere. Тэр үнэхээр аимшигтайгаар алдагдсан хүн болсон. There was not assistance at all. No possibility for her to have money from the government. Түүнийг халамжлах засаг төрч гэж байхгүй. So at the end, what is crazy? So she was she arrived on the slave market. Тэгээд эцэст нь энэ эмэгтэй ямар солиотой зүйлийг хийсэн бэ гэхлээр галзуу зүйлийг хийсэн бэ гэхлээр өөрөөгөө зархаар боол болгон худалдахаар зах дээр ирсэн. And on this slave market, people were sold. Тэр боол зардаг газарт хүмүүсийг зарж одоо орлого олдог тийм хүмүүс байсан. She was dirty. Тэр бохир заван Her hair, so beautiful before, was awful. түүний ус толгой үнэхээр үзэгсэлэнтэй сайхан байдаг байсан бол одоо бол авах юм байхгүй заваа юм байсан. She was almost naked. Бараг л нүцгэн шахуу юм явж байсан. Nobody wants her anymore. Түүнийг худалдаж аваад ахаар хүн байхгүй. The crowd was laughing at her and ridicule her. Тэнд цугласан хүмүүс түүнийг сонирхох юу ч байхгүй харин түүнийг дургуутсан доромжлон хөөж тууж байсан. And she feels inside completely humiliated. Тэр дотроо үнэхээр тийм гашуун доромжллыг мэдэрсэн. She was completely rejected. Хүн болгон түүнээс татгалцсан. And what's happened? She thinks that death would be better than continuing to live. Ингэж амьдрснаас үхсэн нь дээрээ гэдэг бодол түүнд төрсөн. And as I said, there was 4 options for Hosea. Харин түүний нөхөрт нь би 4 сонголт байгаа гэж түрүүн хэлсэн. And so the prophet Hosea was searching her. Харин тэр Хосеягч тэр нөхөр нь тэр эмэгтэйг тэр бүсгүйг хайж авсан. He has decided to go and look for her. Тэр эмэгтэйг хайж олъё гэж шийдээд явж байсан. And suddenly he arrived on the slave market. Тэр боолууд зарагддаг тэр газар тэр нөхөр нь хурж ирээд And he walks slowly as he makes his way through the crowd. тэр олон хүмүүсийн дундуур зурж очиод And people recognize him. тэр хүнийг бүгд таньсан. And the crowd knew that it was the husband of this woman. Тэнд байсан хүмүүс энэ эмэгтэй тэр эрэгтэй харьяаны тэр хоёр гэр бүл байсан юм а гэдгийг хүмүүс мэдэж байсан. And the crowd knew that she had left the husband and children long time ago. Тэр хүмүүс тэр бүсгүй тэр эрэгтэйг хаяад олон жилийн өмнө явсан гэдгийг бүгд мэдэж байсан. And the crowd screams, Тэгээд тэнд цугласан хүмүүс чарлаж орилж эхэлсэн. tell her that she has no heart. Түүнд зүрх сэтгэл байхгүй гэдгийг хэлж өг. Tell her that she deserves what's happening right now to her. Яг одоо түүнд байгаа нөхцөл байдал нь өөрийнх нь толгой дээр бууж байгаа гай гэдгийг хэлж өг гэсэн. Tell her how much you hate her. Чи түүнийг ямар их үзэн ядж байгаагаа одоо түүнд мэдүүл гэсэн байна. And that you will not give 1 turgid for her. Тэр эмэгтэйд чи нэг төгрөгч өгөхгүй гэдгээ хэл гэсэн. And what happened that Hosea silences the crowd, makes silence with the crowd. Тэр нөхрийн хийсэн зүйл бүх хүмүүсийн амыг таглаж хайсан. And he's deeply moved to see her like this. Тэр эмэгтэйг ийм нөхцөл байдалтай байгааг хараад үнэхээр сэтгэл нь өвдсөн. With a voice filled with emotion. Түүний
хоолон жичрэн with tears in his eyes, нүдэнд нь өлмөс сураад he offers to buy this woman at a very expensive price. тэр эмэгтэйг өөрийн эхнэрийг маш их өндөр үн төлөн боолоос худалдаж авсан. People are completely surprised, confused. Хүмүүс үнэхээр гайхаж алмаарсан. They don't understand. Why? Тэд ойлгоогүй. Яагаад? Why is he going this? Why is he doing this after all the things she has done against him? Тэр яагаад энэ эмэгтэй ийм олон муухай зүйлийг түүнд хийсэн байтал яагаад ингэж хандаж байгаа юм бэ? He takes his coat Тэрээр хувцас тайлж аваад and covered her naked. тэр эмэгтэй нүцгэн байдлыг нь даллалж өгсөн. And he says with a voice full of love, Тэрээр хайраар дүүрэн хоолоогоор come home now. одоо гэртээ харъя гэж хэлсэн. Come again in our home. Гэртээ дахин ирээ гэж авч I явсан. will take care of you. Би чамайг халамжлах болно гэж. I love you. Би чамд хайртай. I have always loved you. Би чамайг хайрласаар байсан. Even what you have done against me and the children, I always loved you and I still love you. Чи миний эсрэг, үр хүүхдийнхээ эсрэг ийм аимшигтай зүйл хийсэн ч гэсэн би чамд хайртай. And Хэвээр. so he takes care of her at home. Тэр гэртээ аваа чин түүнийг асран тойголсон байна. He buy her new clothes Шинэ хувцас худалдан авч өгсөн байна. and say, I have always loved you. Тэгээд би чамайг үргэлж хайрлаж байсан гэж хэлсэн байна. Not only does he want her back, but he tells her that he loves her and wants her to become his wife again. Тэрээр зөвхөн тэр эмэгтэйг буцаад ирээсэй гэж хүсээ зогсоогүй. Түүнийг бүр буцаан авчир түүнийг их дахин эхнэрээ болгож авсан байна. This is unbelievable. Энэ бол итгэхийн аргагүй түүх. This woman who has disappointed him, Энэ эмэгтэй түүнээс урвсан эмэгтэй. this woman who has hurt him so much, Түүний сэтгэлийг шархлуулсан ийм аимшигтайгаар шархлуулсан эмэгтэй. this woman who has left him alone with the children, Хүүхдүүдтэй нь хаяад явсан тийм эмэгтэйг this man represents Jesus. тэр ирэх хайрлсан байна. Тэр бол Христийг төлөөлж исэн хүн юм. You and I, we are Gomer. Тэр эрэхтэй бол Христийг төлөөлж байгаа хүн. Харин та бид тэр Гомертэй адилхан нөхцөл байдалтай байна. I have done the same as Gomer in my life. Би тэр Гомер гихч эмэгтэйтэй адилхан зүйлийг амьдралдаа хийсэн. I went so far away from God, Би Бурханаас холдон явсан. doing so bad things against God and others. Би Бурханы эсрэг хийгээд бусад хүмүүсийн эсрэг аимшигтай бузар муухай зүйлсийг хийсэн. And at each time, God was near me Харин бүхэл цаг хугацаанд Бурхан надтай ойр байсан. with patience. Надад төвчээртэй хандсан. And after I understand that He was waiting for me, Бурхан намайг хүлээж яах гэдгийг би ойлгоод He was patient. ойлгосон. Тэр надад төвчээртэй байсан. He didn't want to carry me to Him with force, with His strength. Тэр намайг хүчлэхийг оролдоогүй. He wanted me to come back to Him Тэр with all намайг- my heart. Өөр дөр нь бүхэл зүрх сэтгэлээрээ буцан ирэхийг хүлээж байсан. Understanding who He was really. Тэрээр үнэхээр хэн бэ гэдгийг ойлгоод эргээсэй гэж хүсэн хүлээж байсан. Saying me that He bought me on a very expensive price. Намайг эргүүлэн авахын тулд маш өндөр үн төлсөн гэдгээ тэрээр мэдүүлсэн. And this price He paid for me Тэр өндөр үн нь was the price of His Son on the Calvary, Бурхны хүү Калварын загалмай дээр of His Son who died for me and who has put His blood on all my sins to cleanse me. амиа өргөнд цусаа урсгаж миний гим нүглийг цэвэрлэж өгсөн. Тийм Бурхан байна. Sometimes we can see that we are very far from God. Заримдаа бид өөрсдөө Бурханаас үнэхээр хол байгаагаа мэднэ. And we are, thank you. And we can think that we are so far from God. Бид өөрсдөө Бурханаас үнэхээр хол байна гэдгээ мэдэж болдог. That there is no other solution to come back to Him. Бурхан руу эргээд очих ямар ч арга зам байхгүй гэдгийг мэдж авдаг.
But God tells us tonight Харин гэтэл өнөөдөр бол Бурхан тань that whatever we have done in the past, бидний өнгөрсөнд юу ч хийсэн бэ? whatever we have done even this morning, Яг өнөө өглөөч юу хийсэн бэ хамаагүй. whatever we have done in the last past hours, Өнгөрсөн цагт бид юу хийсэн үл хамааран He says, come to me, Бурхан над руу ирээ гэж хэлж байна. even if you are naked. Чи Even- нүцгэнч бай. Come to me, I will cover you with my coat. Би чамайг хувцаараа хаалгалан өгөх болно гэж хэлж. I will take care of you. Би чамайг асран тэтгэх болно. I will cleanse you. Би чамайг цэвэрлэх болно. I will heal you. Би чамайг эдгэх болно. I will give you a new identity. Би чамд I will give you a new life. шин амьдралыг өгөх болно. I will give you a new direction. Шин зүг чигийг өгөх болно. My dear friends, Найзуудаа, this is exactly what God wants to do tonight in your life. яг ийм л зүйлийг Бурхан өнөөдөр та нарын амьдралд хийхийг хүсэж байна. God is putting His hands before you. Бурхан өөрийнхөө гарыг та нар руу сунгаж байгаа. Is there anyone tonight who wants to take the hand of God? Өнөөдөр энд байгаа хүмүүсээс Бурханы тэр сунгаж байгаа гард өөрийн гараа сунгах хүн байна уу? To say, yes, I want to start a new life with Him. Би амьдралаа Бурхантай шинээр эхэлмээр байна гэх хүн байна уу? I want to have new thoughts. Би шин бодол саналаа. I want to be recreated again. Би дахин шинээр амьдрахыг хүсэж байна. Thank you. Thank you. Баярлалаа. Thank you. Баярлалаа. Thank you. God bless you. Бурхан та бүгдийг өрөөх болтугай. As I said, it is the last topic tonight. Өнөөдөр энэ бол миний сүүлчийн яриа гэж би та бүгд хэлсэн. Keep in your mind this history of Gomer and Hosea. Та бүгдийн Хосе болон Гомерийн түүхийг та бүгд санаж байгаарай. Because maybe it is what you are living now. Яагаад гэвэл та яг л ийм амьдралаар одоо амьдарч иж магадгүй. But God will take you out of all the trash. Харин Бурхан таныг тэр хогон дундаас чинь суглан авах болно. God bless you. Бурхан таныг ивэх болтугай. God bless you. Бурхан таныг ивэх болтугай. God bless you. Бурхан таныг ивэх.